민다몰. 자, 오른가 아미기 울트미 눈뜨기도 했득. 몽골어니 어떤 후이셨으니 두지기 때렸어. 슬리케이지야나. 자, 오늘 어떤 몽골어니 두지기 때. 임. 자, 해봐 또 적절불 임 흐시오 흐시오. 무험 어떤 안기지 배고슴 이때매. 아, 대단 하락되잖아. 사이큰 가드러나. 자, 우기대로 얼지 있지. 자, 아니 소부럭 ахшиггүй нь тэг дээрээ соён бутоо тойроод энэ 8 тахил гэж яддаг одоо 8 тахилтай юм шиг үү тэг энэ урдталт нь том тулаг байт юм байна аа тэг Монголын төвцөг одоо алс голомтч гэдэг юм байна тэр утгаар нэг гэж бодчихээ Эвэн тэглэл юм уу гэж шүү. Аа ингэж. Ер нь бол энэ ойрхон юм газар бол их газар нутг нь их сайхан юм байна. Айл үед ихтэй. Айл үед их цусдаг л тамаа. Айл үед цуслан байдаг юм шүү. Жижиг булаг байт юм ээ. Тэгээ сатуумал хэрч хандаалдаг бол тоо. За ийм сайхан газар байна аа. За тэгээ манай аялагч нар энэ сайхан газар төрж Монгол орныхаа хүйс төвцөгтэй бас танилцаараа.